үнэн төрөгчлөл гарч байна да. Энэ нэг хүн зориулсан залтуу, нэг хүн зориулсан. Намбринко 2 гэдэг хүнийг сонгуульд оруулахгүй төлөө 2009 оноос хойш одоо 10 жил махын зулгааж сонгох сонгох эрхэнд нь халдж байгаа. Нэг үе та нарыг удирдах явсан та нарын хамтран сэтгөгч оюу толгой, таван толгой энэ уул уурхайн баялагыг ард түмэнд өгье гэсний төлөө энэ аймшигт хонглын эздүүдэд л одоо чирэгдэж гүтгэгдсэн хүн. Инхлээр нийт жирийн ард иргэдийн сонгох сонгох эрхэнд энэ хуулиараа бити халдаач ээ. Энэ залтыг би эсэргүүцэж одоо Конофа дарсан. Үүнийг тайлбарлаж би та бүхэнд одоо бас бодож үзээч ээ. Өнөөдөр хэдий болтол одоо ингээд Монгол хүний сонгох сонгох эрхэнд хууль бусаар энэ асар их одоо эрхчлөөг нь хязгаарлаж байгаа энэ залтыг 26-гийн 6-ийн залтыг гүтгэж одоо авилгал албан тушаалын хэрэгт холбогдуулчихаал тэгээд сонгох эрхэнд нь ингээд халдаад байгаа явдлыг та нар нэг эргэж бодоод энийг нэг одоо дэртэ тэргүй хэнийгээ сонгох уу хэнийгээ сонгох уу гэдгийг ард түмэн өөрсдөө сонгогчд шийддэг. Өмнөөс нь битгий шийдээчээ гэдгийг л дахин дахин та нарт анхааруулж хэлмээр байна. Энийг нэг эргэж бодож энэ залтыг би эсэргүүцэж байгаагаа дахин илэрхийлье.